Монгол Улсын засаг захирга нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль яс 36 дугаар зүйл Иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрх хугацаанаас өмнө дуусхур болох 36-1 Иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийн хугацаа дараах тохиолдолд хугацаанаас өмнө дуусхур болно 36-1 Иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийт төлөөлөгчдийн олонх нь тухайн хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэж санал оруулсан бол хурлын нийт төлөөлөгчийн 3/2-оос доошгүй саналаар тухайн хурл өөрөө тарах шийдвэр гаргасан бол 36-1-2 ангадугаар хурлдааныг товлон зарласнаас хойш 50 хоногийн дотор ангадугаар хурлдааныг хурлдуулж засаг даргад нэр дэвшүүлэх асуудлыг шийдвэрлэж чадаагүй хуульд заасан хугацаанд төсвөө батлаагүй түүнчлэн хурлдаан зарлаж товлсон хугацаанаас хойш хурлдахгүй 60-аас дээш хоног өнгөрсөн бол тухайн хурлыг аймаг нийслэлийн засаг даргын санал оруулснаар засгийн газар тараах шийдвэр гаргасан бол 36-2 хурлын бүрэн эрх хугацаанаас өмнө дуусхур болсон тохиолдолд сонгуулийг 30 хоногийн дотор холбогдох хуульд заасны дагуу товлон зарлана. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрх хэдийд хугацаанаас өмнө дуусгар болох вэ гэсэн асуудал байдаг. Энд бол хоёр нөхцөл бий. Нэгдүгээрт нь бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийт төлөөлөгчдийн олонх нь одоо бид цаашдаа бол бүр эрхээ хэрэгжүүлж чадахгүй дуусгар болгоё гэж үзэж байгаа бол саналаа гаргаад иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилэлцүүлээд энэ хурлаанаас бол нийт хэвшлийн 3/2-оос дээшийнхэн саналаар бол иргэдийн төлөөлөгчдийн хурлыг бол бүр эрхэн дуусгар болгож тарааж болно. За хоёр дахь нөхцөл нь бол иргэдийн төлөөлөгчдийн хурл өөрийнхөө бүрэн эрхээ тодорхой хэмжээнд хэрэгжүүлээгүй. Хэрэгжүүлж чадаагүй. Анхдугаар хурлдааныг товлон зарсанаас хойш 50 хоногийн дотор хурлдаад засаг даргад нэр дэвшүүлж чадаагүй. Тухайн жилийнхаа төсвийг бол заасан хугацаанд бол баталж чадаагүй. Айл эсвэл тухайн хурлдааныг зарлцгаад зарлсанаас хойш 60 хоногийн дотор хурлж чадаагүй. Гэсэн ийм тохиолдол аймгийн засаг даргын санал болгосноор бол засгийн газраас бол иргэдийн төлөөлөгчдийн хурлыг бол бүрэн эрхэн дуусгар болгоно гэсэн. Ийм хоёр нөхцөлөөр бол иргэдийн төлөөлөгчдийн хурл бол бүрэн эрхэн дуусгар болох ийм нөхцөл байгаа шинэ хуулиар.